За, энэ ахынхаа засварын газар. Чи нэг сайхан нэг жоох юм сураад ав заяа. Үүрээ. За, ажил сайн. Сайн. Энэ манай нэг дүү байгаа маа. За. Тэгээ энэ манай дээр нэг хэд хоног дадлага хийх юм. Залуу хүүхдүүд ганц хоёр юм сураад тэ. Чи нэг сайхан тусалж дэмжиж ганц хоёр юм заагаад өгчих заяа. Ойлголоо, захирлаа. За, ахын нааш. Миний дүү сайн сурна шүү за. Ахны шиг нэг ажил амжуулах хэрэгтэй. За, ахын өмдөө тэл. Аа? Юу айн гэж? Ажил хийх юм байгаас энэ хувцас солиоч. Аа. За. За, ахын дүү. Чи над моторынхоо тагийг асаалттай багтан нээж болохгүй штэ. Юу ахаа та нээгээгүй, би нээсэн. Юу яриад байгаа юм бэ? Нээж болохгүй гэж. За, тэгвэл нээсэн бол хааж болохгүй шүү заа юу. Юу ахаа би таглачихлаа шүү. Хүний үг гүйц сонсолтоо. За, яваад 10 түлхүүр аваад ир. 10 түлхүүр. Худлаач ээ. Манай хүний машин удаан хүлээлгэдэггүй хийморьтой сур шүү. Хурдал. Яа, мэргүү бацаан чи яач вэ? Хайч уу чи? Энэ юу юм? 10 түлхүүр. Чи юу яриад байгаа юм байх юм бэ? Юу яриад байгаа ш. 10 шиг түлхүүр чи олдохгүй аймар хэцүү шүү дээ. Арай ч өгөж олж ирж байгаа чи. Ямар тийм юм. Мә, юу ч оролдохгүй наана бэж изээ юу? Юу ч битгий хийгээрэй. За, хандаа тэрийг. Зээл! Тийш зээл! Хол өч. Зээл! Аа, чаана мэдгэлээ. Ахаа энийг ингээд тасчих юм шүү. Та мэддэггүй юм уу? Дугуй. Ах нь өөрөө мэдээ чи зээ. Чи надаас холд. Чи юу ч хамаагүй. Тэр машины дугуйг бодоо очоод. Боо. Зээл! Зээл! Би боочлоо. Гоё болж байгаа. Янз бүр байгаа сте. Чи нээрээ боочихсон юм уу? Гоё тас гоё хийсэн юм шиг. За, энийг одоо яах вэ? Одоо яах юм бэ? Үчи чи яава? Би үнэхээр тэвчихгүй нэ. Нэг бол энийг ажлаас гаргах, нэг бол би өөрөө гарлаа. Танай энэ дүү чи бүр арай л биш байна. За, одоо яах вэ? Үүрээ аа? Гол нь наадах чинь манай эхнэрийн дүү байгаа маа. Миний өөрийн дүү байсан бол муу бацааныг нусыг хацарт нь нагаал явуулна шүү дээ. Гол нь манай эхнэрийн дүү болохоор би байлгаад байгаа байхгүй юу? Наад чинь тэгээд өөрөө удахгүй шантраад явчихна дөө ирэхгүй.